сайн бацхан уу? Машинаар түгжрэлж явж байх орондоо нэг санаа хэлье. Нэг зүйл дээр өөрийн бодлоо хэлье гэж бодлоо. За, Мөнх Баяр гээд сэтгүүлчийг гадаадын тагнуул, гадаадын тагнуулчаас мөнгө авч байгаа баригдсан, газар дээрээ баригдсан гэд ярьж ийн лээ. Тэгээ би бол энд эргэлзэж байна. Мөнх Баяр сэтгүүлч хүн. Тэр хүн одоо улсын нууц мууц одоо чухал албан тушаал, тагнуулын албанд ажиллаж одоо байгаагүй гэж би ойлгож байгаа. Тим хүн гэж бодож байна. Тэгэд ийм зүгээр жирийн иргэн сэтгүүлч хүн өнөөдөр тагнуулын гадны тагнуулын байгууллагад ямар мэдээлэл өгөх юм бэ? Ямар ч мэдээлэл өгч чадахгүй шүү дээ. Одоо ингээд гадаадын тагнуулын байгууллагатай хамтран ажиллаж болох хүмүүс юу гэвэл үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга ч юм уу, ерөнхийлөгч, ерөнхий сайд байсан хүмүүс ч юм уу, тагнуулын газрын дарга, одоо нууцын ажилтан, ийм хүмүүс байж болно. Авгүй бол үнэхээр одоо бас юу гэдгийг ийм нууцаар ажилдаг, ийм нууцтай холбоотой хүмүүстэй холбоотой тийм хүн байж л болох байх л да. Тэгээд маш их мөнгөөр одоо нууц худалдаж авдаг ийм сүлжээ мүлжээтэй ийм л хүмүүс бол гадаадын тагнуулын байгууллагатай хамтарч ажиллах боломжтой байх. Гэтэл одоо нэг сэтгүүлч хүн өнөөдөр гадны тагнуулын байгууллагад ингээд ажиллаж байна гэдэг бол тэр одоо ямар мэдээлэл өгөх юм? Нэг, хоёрт одоо үед тэр хүйтэн дайн шиг тийм хүн явж туршдаг мөршдөг байхгүй болсон шүү дээ. Одоо сансраас бүх мэдээлэл зург моргийг шүн өдргөө авчдаг. Тэгээд ер нь тагнуулын байгууллага гэдэг чинь одоо ер нь нэг эдийн засгийн тагнуул маягийн юм болцсон шүү дээ. Ягагт бүх юм чинь нөгөө эдийн засаг дээр хамааралтай байдаг болохоор тэгэхээр одоо Монгол улс нэг эдийн засагтай улс биш шүү дээ. Монгол улсын яг юуг тагнах юм? Манай ер нь юу нууц юм? Монголд ямар ч нууц юм байхгүй. Нууц хаах юм байхгүй манад. Бүх юм ил тодорхой, бүх юм хөдөлгдөг, зардаг, угаасаа. Бүх юм нууцлалын одоо юу гэдгийг өндөр нууцлалд байдгүй. Манай бүх юм мэдэгддэг шүү дээ. Тэгээ Монголоос нэг мэдээд байх юм ч байхгүй. Бүх юм алган дээр ил. Монголоос нэг аваад авах сүртэй юм ч байхгүй. Эдийн засаг нь, бодлого нь ч, тэ? Цэр зевсэг, цэрэг зевсэг бүх юм нь манайх чинь бүр хоцрогдсон, жижигхэн, хэний ч сонирхол татахгүй энэ Монголыг нэг тагнаад байх, Монголд нэг тагнуул илсүүлээд байх тийм одоо юм бол байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо тэр нэг Мөнх Баяр гэдэг сэтгүүлчийг барьж аваад, өмнө нь бас баахан хүмүүсийг барьж аваад гадаадын тагнуулын байгууллагатай ажилласан, ингэсэн тэгсэн мэдээлэл өгсөн, дамжуулсан гэсэн юм яриад байх юм. Ямар мэдээлэл одоо байдгийг, юу хэрэгтэй юм гадаадад, Монголоос юуг нь тагнах гээд байгаа, юуг нь мэдэж ядаад байгаа. Нэг хүнд мөнгө өгч тэр сэтгүүлчээр мэдээд байх юм байхгүй шүү дээ. Тэнийг өстөө би хэлмээр санагдчихлаа. Хүн хилмэгдүүлээд байгаа юм уу, хаашаа юм те? Монголч одоо баг нэг улс гэхэд хэцүү шүү дээ. Ер нь газар нутгийн том дотоод баялагтай болохоос биш одоо ер нь бас л 3 сая хүнтэй ч гэдэг юм уу, эдийн засгийн хувьд маш жижигэн ч гэдэг юм уу. Тэгээд ядуу ус болохоор бүх юм нь одоо 100 задгаа ил тагнаад бариад нууцтай байх юм баг байхгүй тий. Одоо ер нь тэгээд нууцлж барьдаг тийм нууц юм Монголд юу байдیں۔ Төрийн нууц мууц шалхуудлаа юмнууд тий. Төрийн зүгээр яг нэг хар хайрцагны бодлого гэдэг нь мэдээж одоо юу гэдгийг гадаадын иргэдийг олноор нь оруулахгүй байх, Монголын бизнесийг хамгаалах тий, Монгол хүний одоо ген мэн одоо юу гэдгийг, Монгол адуу, Монголын одоо сайн сайхан ямыг хамгаалах зах зээлд яаж орох уу, гадны байгууллага юмнуудтай, улс орнуудтай яаж харьцах вэ, нэг иймэрхүү бодлогууд байх л байх л та ерөн зүгээр тий, байх ч ёстой юм байгаа. Тэгээд тийм Монгол баг байдгүй шүү дээ.